Самана танд өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр таны энэ ивент итгэсэн айдсаар хөлжигсэд номын одоо монголчуудад өгөх өгөөж нь юу юм бэ? Энд гол өгөөж нь юу гэхээр ер нь засгийн газар байна уу, хэвлэл мэдээлэл байна уу, шинжлэх ухааны байгууллагууд байна уу, хандж байгаа хандлагт эргэлзээтэй рационал байдлаар өөр өөртөө бас хандж бас бодож явах зүйтэй мал гэдэг гол санаа тэр байна. За, монголчуудад өнөөдөр яг ямар айдас байна вэ? Гм хэрэг айдас вэ? Гэвь хүн бүхний айдас янз янз л та ер нь тийм. Тэгэхээр энэ номны гол одоо утга нь бол гол ахмуулгын нь бол ерөөсөө уур амьсгал буюу цаг агаар буюу дэлхийн дулаарл гэдэг юмд айдас төрүүлж хөрөнгөжж мөнгөжж байгаа байдлын талаар л гарсан ном л та тийм. Энэс гэр одоо монголчуудын хөвд одоо хөдөөний хүмүүсийн хөвд ч гэдэг юм уу бусад хүмүүсийн хүмүүсийн айц бол янз янз л байгаа бох тийм. Аа тэгтээ юу вэ гэхээр нэг дэлхийн сүнжигч инаа ч гэдэг юм уу одоо ингээд уур амьсгалын өөрчлөлтөөс болоод одоо бид одоо өлсгөлэн болно ч гэдэг юм уу хүнсэхгүй болно ч гэдэг юм уу тийм ээ. Энэ тэр айцснаас ер нь одоо өөрийгөө чөлөөлж байна. Асуудал рационал бодлоо хандж явах хэрэгтэй бол гэсэн санаатай ном юм байна л да. Тэгэхээр манай Монгол улсын тэргүүлэх салбар бол уул уурхаа. А гэтэл энэ салбараа хөгжүүлэх гэхээр одоо хамгийн их зөрчилдөг нь одоо энэ малчд байна. За, тэгээ малчд бол мэдээж малаа бэлчээрүүлэх газар. За, ингээд бэлчээрийн ац асуудал гэдэг ингээд хамгийн их айдас нь бол одоо ингээд бид одоо ингээд цөлжилт гэл бас ингээд маш их ярддаг шүү дээ. Ерөнхийдөө одоо тэр бүм мод энэ төр гэдэг энэ одоо монголчуудын гол айдас үгүй. Миний айдас биш л дээ. Одоо сая хэллээ шүү дээ. Уул уурхай салбар бол нийт газар нутгийн 0.7% гэж чинь. Тэгээ цөлжиж ийн гэхэл чинь шалгуудлаагүй шүү дээ. Тэгэхээр энэ хэвлэл мэдээлэлээр гарч байгаа зүйл тийм. Сошиалар гарч байгаа зүйл гэдэг бол ер нь бол маш их худал хуурмаг мэдээлэл их явж байна. Энэ маань өөрө эргээгээд хүмсүүд худал хуурмагаас төрүүлж айц төрүүлж байна. Асуудлыг ингэж гацааж түгжээж байна гэдгийг л хэлчихлээ. Айц гэж одоо яг юу юм бэ та? Айц гэдэг бол хүн ер нь айхтаа мөнгө төлдөг юм байна. Одоо юу гэдэг чинь за эмчтэр очиод ч юм уу эсвэл одоо лам дээр юм уу шашин шүтлэгтэй ч юм уу юм айлгнаа гэдэг чинь бол тэр хүн ямар нэгэн юм бэ? Одоо өөрийнхөө айцыг дарахын тулд мөнгө гаргаж төлбөр төлөх болцодолч тийм учраас хэдий ч нэг айц төрүүлнэ хэдий ч нэг тийм ээ илүү их мөнгө гаргаж илүү их тийм ээ золиос гаргаж тийм ээ төлбөр тооцоо хийж зардал гаргана л гэсэн үг. Манай монголчуудын хувьд одоо мэдлэг боловсрал тааруу юм уу эсвэл альва зүйлд сургаар итгэдэг судлан шинжлэхгүй байдал нь бас өөрсдийг нь бас айц давтуулах тийм зүйл байна уу? Юу гэсэн үг? Одоо монголчуудын хувьд бол одоо тухайн айж байгаа зүйлийн талаар одоо нэлен гүн гүнзгий мэдлэггүй боловсралгүй эсвэл одоо бодит бус мэдээлэлд хитгэх автаж одоо түүнээсээ айхтай байдал юм байна. Тийм. Айдсаас болж ер нь бол юу гэдэг чинь тэ альва асуудал мэдээлэлээс дутуу байгаа учраас тийм учраас асуудал бодтоо эргэлзэж тийм ээ рационал байдлаар хандж хэлдэг. Манай Монголд айдсаар хөлддөг хүмүүс хэрэг байна. Оо маш их шүү дээ. Ганц одоо үгүй одоо ингээд хамгийн их ер нь бол айдс төрүүлэгч хинбэ гэдэг субъект байх шүү дээ. Хамгийн их айдс төрүүлэх субъект бол засгийн газар. Засгийн газар янз янзын айдс төрүүлж байгаа. Тэр хэдий ч нэг айдс төрүүлэн хэдий ч нэг мөнгө зарцуулна л гэсэн. Тэгэхээр тэр мөнгө зарцуулж байна гэдэг чинь төрөнд данхааж байна гэсэн үг. Тэр данхааж байна гэдэг чинь тийм ээ. Тинчэнээс тийм аюулгүй хэл хахуул идэх хөлжөксөд маш их байна л гэсэн. Хамгийн сүүлд ковидоор их хүмүүсийг айлгсан нь үү? Мэдээж ковидоор 11 их 80 төрөг тийм ээ зарцуулсан гэж байгаа юм. Тэр бол цэвэр айцсаар хөлдсөн хүмүүсийн процесс өөр юм байна. Алдагдсан боломжийн зардал гэж ярьдаг шиг бид энэ айцсаас болж энэ одоо хөвжл дэвчлээс хэрэг зүйлийг алдсан байна. Гэхдээ маш их алдсан. Бид нар өнөөдөр 10 жил нэг дороод байна шүү дээ. 10 жилийн өмнө Монгол улсад одоо нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн жилийн $40,000 байсан, өнөөдөр $40,000 байна. Энэ л хамгийн гамшиг. Хөвчихгүй байна, нэг дороод байна. Энэ яагаад үг гэдэг нь
энэ яагаад үг гэдгийг л юм болох учрын болох хэвэл шилтгааны. Энд нэг сонирхолтой зүйл яригдсан, нэгдсэн үндэсний байгууллагыг одоо айдсаар хөлждөг гэж хэлсэн нэг сонирхол татлаа л да. Одоо бидний бол хамгийн их итгэдэг байгууллага бол нэгдсэн үндэсний байгууллага шүү. Нэгдсэн үндэсний байгууллагаас зөвлөмж гаргалаа. Нэгдсэн үндэсний байгууллага ингэж хэллээ гэдэл. Уу ерөөсөө засгийн газрууд хамгийн их айдс төрүүлж байгаа шүү. Тэгэхээр чи нүб чи хинээс бүрддэг засгийн газрын төлөөлөгч нар шүү. Тэгэхээр ямар ч ялгаа байхгүй шүү. Засгийн газар байна уу, нүб байна уу, орон нутгийн байгууллагууд байна уу, ялгаа байхгүй л айдс төрүүлж л бизнес хийж байгаа газрууд шүү. Бид энэ айдсаас одоо яаж хэрхэн салах юм бэ? Уу яаж хэрхэн салах уу гэж рационал байдалд асуудалд зөв хандаж сэтгэж энэ бодит байдлыг үнэн зөвийг дүгнж чадчихлаа салах болцоод хүн бүх өөр өөр. Тэрнээс энийг нийгмээрээ бид нар айцгүй болно гэж урайлж одоо тийм байхгүй шүү дээ. Хүн бүхэн хувьдаа дор дороо өөр өөр төрөл энэ мэдээлэл бол худлаа биш шүү. Эднэр ингэж чинь шүү. Энийний цаан тийм юм байх шүү гэдгийг л харж олж чаддаг л байх. Та бол газар тариалан эрхэлдэг хүн. Тэгэхээр ер нь энэ дэлхийн дулаарлаар бас мөнгө хийдэг гэж байна. Үнэхээр одоо дэлхийн цаг агаар өөрчлөгдөд байна уу? Та бол үүнийг бол хамгийн их одоо мэдэрч анзаарч одоо ажиглаж явдаг хүн болов уу гэж бодож байна л да. Мэдээж газар тариалантай холбоотой болохоор. Тийм. Тэгэхээр ер нь бол одоо ер нь бол Монголд одоо юу гэдэг чинь дулаараад байгаа юм биш үү шүү дээ. Хүүтрээд байгаа. Хүүтрснээс болж ургацсан алдаад байгаа. Хүүтрснээс болж ган гачиг болоод байна. Дулаарсан бидний өнөөдрийн будааны чанар ургац үнэхээр ургацсанд нар хэрэгтэй, дулаан хэрэгтэй. Дулаан биш болоод дулаан хугацаа удаан урж гэрч төрсөн бид нар үр тарай их тарж болцсон гүйцэн сайн авна. Тийм учраас өнөөдөр бол хүүтэн байгаад байгаа юм дулаарч ийн гэж худлаа мэдээж эсэргээр нь мэдээж явна гэдэг бол бас л болохгүй. За баярлалаа танд.